За өчтөр нэг гоё гэрэл авсан. Тэгээд одоо яг миний хойно харагдж байгаа энэ гэрэл арай жоохон хитрхи тод юм цагаан тусаад байдаг байхгүй тийм миний нүд жоохон өвдөд идэг. Тэгээд дээрээс нь бас нэг жоохон өөр өнгө асаамаар санагтаад тэгээд жоохон судалж байгаад нэг хөөрхөн гэрэл авсан байгаа. Тийм Philips-ийн Wiz гээд ийм гэрэл байгаа. Энэ гэрэл нь одоо яадаг вэ гэхээр зүгээр л энгийн патрон. Тэгээд энэ лампээс солиол энэ өөрөө смарт. Тэгээд энийг ажилуулахын тулд ерөөсөө зүгээр л энгийн ламп хийдэг руугаа хийгээл болоо. Тэгээд гэрч чинь Wi-Fi байхад болно. Зүгээр л нэг ийм ламп. Тэгтээ смарт. Тэгээд энийг одоо хэдэн дүүргээр авсан бэ гэвэл энийг 13,000 воноор авсан. Тэгээд одоо энийг үзүүлье. Одоо миний хуучин гэрэл ийм том цагаан байсан. Одоо энэ арай жоохон жижиг. За цагаас ч байна. Энийг скан уушуулаад тэгээд connection хийх би болохоор түн connection хийцэн. Асаалаа. Юутай мэл. За гэрэл рүү орлоо. Бүтгэрлээ. Тодрууллаа. За тэгмүтээ илүү дулаан хүмүүрэл илүү шаарлуулж болно. За тэгмүтээ одоо өнгийг өөрөө гараараа ингээд хүссэн өнгө тохируулж болно. За тэгмүтээ эн чин түрүү одоо жишээлбэл ийм хүмүүдүүдтэй. Одоо тэр яг гэрмэн жоохон гэрэлтэй байгаа болохоор жоохон ерөн жоохон хэрвээ ингээд харанхуулчих юм бол ингэж гоё харагдах нэ. Одоо ингээд парти одоо ингээд юм галын дүл шиг одоо ингэж тийм дулаан мэдрэмж өгөх нэ. Тэг ийм хөрхөн гэрэл авлаа да. Ерөөсөө үнэн ерөөсөө 15,000.